За хаа чихнө. Хамгар юу гэлээ гэдээ яваад байна. Юу гэсэн үг вэ? Ажлаа гэл явж байгаа зү. Чиний ажил гэж ер нь юу юм? Чи одоо хайш юм би? Надтай хэрүүл хийх гэж ирсэн юм уу? Ярих юм байна гэв зү. Яривал яр. Байхгүй бол би явлаа. Байц. Энийг хардаа. Чамаг энэ хоёр гадаадтай хамт явж байгаа чинь сүрэнхүү гарсан байна. Юу учиртай ямар хүмүүс надад хэлээд. Энэ хоёр ч одоо юу залуучууд вэ? Би лав танихгүй юм бэ? Чи энэ хоёр гадаадыг үнэхээр танихгүй юу те? Манай ажлын гадаад түншүүд л нь шүү дээ. Би чамд юу нэг ямар хамаатай юм. Би өөр нь яхаа чамд ингэж хамаг юм тоочж явах хэвээр байна. Сатрагатай юм зүгээр. Цэц. Чи ингэж бие өмөрөөд байх юм бол дараа нь өөрөө л хэрэгт унана да. Сүрэнхүү чамайг энэ хоёр гадаадтай заваарад явж байгаа чинь харсан байна. Чи над үгээ бодож яриач. Би яхаар хэрэгт ундیں۔ Тэгээ явна л ээдтэй. Харна л ээдтэй тэгээ яад юм. Хүчи чи яасан дүүрсэн тэнэг хүүхэн бэ? Ха? Чи сонсч. Дүүрэнгээ алуулсан тэр өдөр үдшилэг дээр энэ хоёр гадаад хамт байсан байна. Сүрхүү өнөөдөр манай ажил дээр ирж надтай уулзсан. Дүүрэнгийн хэргийн талаар шинэ нотлох баримт олсон. Гэрчин ч гэсэн гараад ирсэн байна. Энэ зурган дээр оюун зул тэр хоёр гадаадтай хамт байна. Энэ бол том нотлох баримт. Надад тэгээд эн чинь ямар хамаатай юм. Хэрвээ энэ хоёр гадаад дүүрэнгийн хэрэгт холбоотой байх юм бол чи ч гэсэн хамсаат нь болно гэсэн үг. Тэр сүрэнхүү чи яах гээд энийг судалж яваад байгаа юм? Сүрэнхүү дүүрэнгийн энэ хэргийг задлж дахиж судлах сонирхолтой байгаа. Намайг мөрдөөд өгөөч гэж гуйсан. Энэ хэргийг би задлалаа гэхэд чи бид хоёрт ямар ч ач холбогдолгүй. Харин гаадангийн дугаа чи бид хоёрын хүүхэд илчлэгдэнэ. Чиний булгай дэлгэгдэнэ. Чи хэрвээ энэ хоёрын талаар надад аав нээхгүй юм бол би чамд тусалж чадахгүй шүү. Чамд туслах цорын ганц хүн бол би гэдгийг чи санаар. За би тэгээ юу хийх ёстой юм? Чи надад энэ хоёрын талаар мэдээлэл өгөх юм бол би тусалж чадна. Одоо чи бид хоёр ингэж суудаг цаг биш. Түргэн хөдлөх хэрэгтэй байна. Тэгээ юу хийх ёстойг минь заагаад өгчөөч. Чи зүгээр л миний хийгснийг хийгдэх. Мондаг юм би. Та морь унахгүй юу минийхөө? За хүч. Хаагур яваа ахтайгаа. Та тэр энүүгөр нэг жаах явж байгаад ирлээ. Хүү бүр аваа шүү. Харин тийм ээ. Саруула ингэхэд
Ажил төрөлч нь гайгүй байгаа. Зүгээрээ ах минь. Ер нь энэ хүмүүс гол шүү дээ. Хүмүүс ирүүл саруул байх юм бол ээж нь тэгэл болоо тий. За тийм байх та. За. Эцэг эхчүүд та нарын ганц хүсдэг жаргал нь тэр үст дээ. Ядарсан юм уу? За орцох уу? За тий орж унтал их үү. Ой, Санжа. Би. Энэ чинь яах вэ? Биш ээ. Надад яхаар юм байх ёстой гэж. Чи дээр дүүрэнгийн камерт очихдаа энийг орхив явсан юм шүү. Би дүүрэнгийн камерт очоагүй шүү дээ. Тэгээд ч сайхан сахилгаас гарч ирчээд уцаад тэр сахилгад чинь орох тэнийг хулгач бол би биш ээ. За яах вэ? Утганы эзнийг заавал олох бол чамаг хэр удаан дараалцахыг чи харнаа. Хоёр дугаар утасныхан нам тодлож авахгүй. За та дугаар болон утасаа сонгосноо. Сонгоцсон. За. Ямар утас ах вэ? X4-өөс 2 өгч. За айллаа. Дугаар энэ дээр бичих үү? За. Тэм. За айллаа. Шугар юм тавна. Энэ таны өнөглөх бүшөө тайл хүний нэр дээр ах уу? Чи одоо яасан олон юм асуу юм бэ? Тим бол авах гэдэг аз дээ. Хурдлаарай. Айдзи маа нэрэд сэжүүр харсан дайз нь үнэхээр сэтгэл санаа сайхан байна. Би ба тусч яагаад баярлаа. Хэрэг нэг тийшээ болсны дараа дайз нь чамаа сайхан дайлнаа заа. Чамгүй найз нь туслахгүй яах юм. Миний өвчнөл ажил өччихвөл зүгээр хамаа алга. Юу бүтгэлээ? Өөрөө эрэг бүтвэл өөрөө эрэг бүтнэ гэдэг үстэй. Хоёлоо ч юмны төлөө ундан баг найз үтэл. Батгүй хэргийг мөрдөж өгнө гэсэн. Бид найзхаа дэмд хэрэгээ үчирийг тайлчих юмсан. Манай дүүрэн тийм муухай хэрэгээ хүн биш байхгүй. Үчир нь олдхохоо хөшөө. Чи чинийг юмны үзүүрээс атах бол 50-р зам тавьцдаг. Одоо хойлоос харуулт очих юм бол нилээд их ажилт нугалчлаа гэсэн. Юу юм бах хөшөө. Одоо хойлоо ийшээ сүмгэний л орч шин. За тийм мэдвэ чи хурд яв.
За савсан уу? Үчлээ. Хүүчин саруулыг арай гаднтаа уулзуулад миний хүү гэрээсээ хөөчих юм шиг тестэ. Ха? Би ч өөртөө арах хэмжээ авал та. Чи зүгээр 50 байжээ. Би яаж 50 байх юм? Тэглэж тэр сүрэнхүүчин саруул руу явцсан гэдсэн мэддэ. Сүрэнхүү надад заавал ярих хэрэгтэй. Жоох хүлээх хэрэгтэй. За за. Чам найдаж аа шүү. Надад албагтаараа за. Явлаа. За, сайн огтуу да. Сайн сайн аа. Та хоёрын билетийг захиалсан. Маргааш өглөө нисгэр болсон шүү. Хөөх, тийм үү? Ямар гоё юм бэ? Нэр юм уу? Оо, ийм хурдан уу? Та надад хэлэхгүй би ээж авдаа хэлж амжааг байх шин. Чи баярлахгүй байгаа мó? Аль дээрээс шумаа бэлдэрэй гэл хэлээлсэн шин. Уган ч тийм л дээ. Сарнаагчээ, танд маш их баярлалаа. Гадаадд сурна гэдэг чинь тийм амар болдох боломж биш. Ачиг чи мартахгүй. Би ээжтэйгээ хоёул амьдэрдэг. Чи тэгэж их яарч байна уу? Яарч байна. Хурдан л явмаар байна. Харин зулаа. Чи яагаад гадаадд суралцахаар болсон юм? Манай аав ээжээр их өндөр настай хүмүүс эдгэ. Би айлын ганц охин л тоо. Тэгээд лав ээж хачиг хариулах гээд. Чи тэгээд сургуулаа төгсчөөд Монголдөө ажил хийж болохгүй юу? Энэ сургуулаа төгссөн ч ажил олдно гэсэн баталгаа байхгүй болохоор ядаж тэтгэлгээр ч хамаагүй гадаадд очиж суралцаад ажиллавал дээр юм болов уу гэж бодоод. За уучлаарай. За за. Маргааш хөл онгоцны буудлын дээр би шууд билетийг чи аваад очино. Их чинь жоохон ажилтай болчлаа яарээд. Ямаа сайн билдэрэ. За. За, би жоохон яралтай ажилтай болчлаа. Маргааш шууд уулзъя. За. Түр баяртай. Баяртай. Ямар гоё юм бэ? Hey, project is finished. Okay, everything's okay. I just met with the girls and I ordered your tickets. So you guys should fly tomorrow in the morning with the girls. Okay, so finish quickly, please. Okay, bye. Давай, Дё!
Яг хүн. Өөдөө ч бүр засмас замаасаа салаа 50 явцсан байж. Хойлог төөрчих. Дахиад нэг үздэ. Сууч. Жиг төрөн шүү заяа. Энэ гарахгүй. Яах вэ? За тэр хавцаар энэ хоо хавцаад юм ба. Түгжич. Хойл алхаа юу. Ирлээ унтраа. За ёо. Түгжээрэй. Оо! Уй. Энэ л асуух уу? Асуудаа. Хүн байна уу? Нохороо хүн байна уу? Юу хүмүүс вэ? Аа энэ нэм очрох хүн болов. Хотоос явна уу? Саруултаа уулзах гэсэн. Чамтаа л уулзах хүмүүс юм. Энэ оросоо ямар хүмүүс явд юм бол? Харин тий. Энэ харахгүй шүү надтай уулзах хүн байхгүй дээ. Саруула би сүрэнхүү байна. Оо. Саруула. Хөөцө. Энэ ямар сонирхоо явж ах юм. Үе чиний нах хувц нар ч одоо юу болчих вэ? Харин би дээр замда шаварц суугаа та. Машин энэ хүн доор байгаа. Хөөцө. Тэгээ энэ харах хүн ямар хэрэгээр ирээ? Саруулаа найз чамтай ярах чухал юм байна. За, дүүнэр орцгоо. Надад ажил төрлөө өглөө болохгүй. Ядан шавар тоосноос сал. Алий за тэгээ тэгээ. Орцгоё бүгдээ. Яасаа өрөө явчих.
Найз нь харин маргааш явах болчоод надад хувц сунраа бэлдээл хийж гин. За тэгье. За бай. Ах минь дэ. Би чиний энэ шийдвэрийг дэмжихгүй л энэ шүү. Ийм хурдан явж болж байгаа юм уу? Амьдралтайгаа нэг хэсгийг шийдэх гэж ингэж хөнгөн хандаж болж байгаа юм биз дээ? Ха? Харин тийм ээ. Ээжиш нь хэлдэг зөвшөө охин минь. Нэг жилийн дараа төгсөх гэж үз. Төгсөө дипломаа аваад дараа жил нь явж болдсон байгаа үст. Аава, ээжэ, эн чинь миний мөрөөдөл. Гэхдээ тэглэж том нэр алдартай сургууль байлээ. Тийм болохоор охиныхоо дэмжичихэл дээ. За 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 мэдхгүй мэдхгүй. Актер том толгойтой хүн болсон юм байна чи. Эцэг ихийнхээ үгийг сонсохгүй. Ээж би хол явах гэж байна. Битий өглөөд вэ? За за. Нэрийг юм хол явах гэж автна. Өглөөд явах уу? Нэг нь чийцсэн бол явлаггүй явах уу? Тий? За за. Тэг очоод хэл чимээтэл явж үзээрэй дээ. Аа вэ хоёр нь. Хэдэн төгөрөг цуглуулад. Тэгэд банкнаас аваад одоо хүүдээ өгч явуулах гэдэг. Яах юм даа аав минь? Тэнт чин бүгд бэлэн гисэн шүү дээ. Юу гэсэв үү? Хармаахоос явж болохгүй. Алуу. За. Эрдэм нам сайн сураад. Хүн нэрээ тогс өдөө үед юм үний газар нэр төрөө. Сайн бодож яваарай хүм минь. За. За. Баярлалаа ээж. За тэгэхээр хэл чимээтэй яваарай. Ээж. Унтаж амар. Дахиж бити ядаргаанд орж хил амтгатлаад байна. Өмөч Санжа, унт. Ой Санжа. Өчи юу одоо гүлийч гисэн. Наа чи чи юм дуулгаа яаж хаяа юу? Ибэ. Хэдэ яриад байна? Ха? Хэбэ чи? Хэдэ яриад байгаа бэ? Намаг Санжатай уулзах гэж. Санжа өнтэй уулзах чадах юм уу? Би энэ муу ихсэн шүү дээ. Би энэ ясыг. Өчтөр шүнжингээ орилоод хэцүү байна гэсэн. За би ямар ч хэсэг уулзах юм. За би дуудах. 0408 байна. Хүмүүс Санжааг уулзалтын өрөөлөө явуулаарай. Ах хөт батхан уулзсан гэж байна. Баг дөрөв дөрөв. Дутчлаа. Чи ч унтаж амрахгүй яага? Яс ирт оссон. Өө зүгээр. Найдс нарын цэвэр агаар цайхан амрлаа. Хэлээ. Саруулаа. Найдс чамтай ярих юм байна. Энэ хүртэл зорж ирснийг бодоход их л чухал хэрэг юм шиг байна. За яра л да. Энэ надтай хамт явж байгаа залуу миний багын найз би юм ба. Дүүрэнгийн хэрэг гардаг тэр шоунд тэр би юм ба байсан.
оюун зултай хамт явсан хоёр гадаадыг бимба нүдэрээ хараад маш сонь тохиолдлоор зургийн утсан дээрээ дарсан байгаа хгүй. Тэгээд тэр хоёр гадаад залууг нь хаанаас олж болох вэ? Харин хэд хоногийн өмнө Монголд явж байгааг бид хоёр харсан. Саруула. Чиний нэргийн судалж үзүүл яасан бэ? Гэхдээ би ч уг нэг судалж үзье гэж бодоод яваад байгаа юм л да. Харин хаанаас нь яаж эхлэхээ мэдтгүй. Одоо л цаг алдахгүй хөдлөх ёстой байхгүй. Найзтан чамд дуулах бас нэг сонирн байна. Гадаахт хэлсэн чамд. Цааш чамтай уулзах товхилын мөрөөдөл байна. Би ч одоо тэр хүнтэй уулзаад явах втээ. Саруула. Энд санаа зовох юм байхгүй шүү дээ. Тэгээд ч дүүрэн чиний тухай аль дээр хэлсэн бэлээ. Чиний уулзаад үзүүл яасан. Заа. Ингэсгийгэд хөдөлдөө юм уу? Саруула ч хамт явна штэ. За тэгээд. Чи надад үхэн цари гаргаха болооч. Яачаад байгаа? Наад хүлдүү толгоогоо нэг ажиллуулаач. Чи надад өртөө баха. Чи одоо надтай хамт явна уу? Хаша. Сантай. Лос, ёо. Захирч нэг хуцсан руу янзлаа. Мурдаад анги тайван бэлтгий. Штабын урлагч хошууч төмөрхөө. Болно. За нөхөр хошууч. Болно. Шинэ албан тушаал ямар байна? Ажил сайн байгаа. Ангийн ажил жигдэрч ямар ч асуудал байгаа хорндоо. За ямар нэгэн хүндрэлтэй асуудал байна уу? Байхгүй хорндоо. Дүгэл санал хүсэлт байна уу? Байхгүй. За сайн байна. Албаа сайн гүйцэтгэр. Ойлголоо. А чи жоохон байж байгаа манай өөрөө нэг бараад. Ойлголоо. Юу гэж байгаа юм бэ? Аац. Хой. Хим аа нэг толгороо хөвтөөж ингэж явж болчих юм уу? Ням. Би бол их ням. Халуун дээр нь хоолцооч. Сайн байна уу та? Сайн байна уу? Гэ та нар чинь амархаа мэдгүй ажилцгаадаг болсууд юм аа. Миний дүү гэрээ санаж гинүү. Гайгүй. Ажил ихтэй байдг болохоор гэрээ санах нь гайгүй байдیں۔ За. Чи юу? Юу? Эртэн шиг барьчих.
Би орой итгэж ажиллах уусгаад цааш уухаж авчих чи за. Нито сэтгэцгээ дагаад манад очиж байгаа заа юу? Хичээ сайхан хаалцсан юм байна. Тэлээ. Хитүү. Нөгөөд бас очиулж итгэе бод очно. За. Чи яаж ирэх үү? Аа, талгүй дээ. Тач сайхан их нартай маа. Сайхан морийн чимэг. Сайн хэлэр гэрийн чимэг гэдэг баха. Миний мөнч ар гэрэг хамаг ачааг өвч найтэрт ар талан болдог хүнд. За дүү минь их нэрэн зөв сонгоорой доо. За очих. За. Явлаа. За. Тэ эртэн газар төхөө. За за. За болгоомжтой явц. За сайн явж гарах. За. За их тэгэд явъя да. Минийхөө. Ээж нь ингээд явлаа. Минийхөө энэ ахыхаа өгөнд сайн ороод томоотой гараа заяа. За ээж нь удахгүй ирэх үгээ аван за. Минийхөө мондөг ш. За за. Битээ хэр цанаа зовод явах вэ? Ажиллаа л бод. За, хүүгийн минь сайн харж байгаарай. За. За, баяртай минийхөө. Баяртай. Босгоод бос. Ном бос. Эрхэм мөрөндөө амрыг гэрий. Бол сууц. За. Манай дайчд ажил хэрэг урагш тавьж байна. Тун сайн эрхэм мөрөндөө. Сайн байна. За ням. Би хэр юм сурж байна. Байлгч ням өөрөө их болчтой хүний засаа түргэн авдаг сэргэлэн зэрэг байна лээ. Сайн байна. Их мөрөнд адилхгүй. Эрдэ. Би өөрийнхөө төрсэн ах гэж ойртоо уулзаад их баяртай байгаа. За, энэ ч харин сайхан мэдээ юм даа. Би энэ бүхнийг таны ач гэж боддог. Тань маш их баярлалаа орондоо. Миний гээг үлэх гэж юу байх вэ? За. Харин манай ихнэр хоол цавчирч өгд. Оо их нэг жирээ. Яг тийм. За, хадаа эцэцгээ. Айлш. За. За. Тэнцэг өстэй. Би мэдэхгүй. Минийх биш. Би энийг танаа өрөөнөөс олсон. Яхараа танаа өрөөнд энэ хутга байж дээ. Мэдэхгүй. Би эндээс гарч орох биш. Энийг хаанаас олж авах вэ?
Тийм. Тана орооч тэгвэл гүйтэлтэй болж байгаа юм байна та. Эцэг нэгтээ дүү чинь өгсөн өгшүүд. Нинджа. Хайчч. Юу? Эрдэм нам сайн сураа. Ээж аврага байн ярьж байгаа. Энэ машин яагаад төрөөсөө шойноос тагаад байгаа юм бэ? Тэр наач ороод ирсэн шүү дээ. Самочсы.